Монгол хэл бичгийн суур мэдлэг. Өөрийн 2 өдөр дотор бол одоо бага сургуулийн хүүхдүүдийн ихшгэр төгссөн болоод гівэлчэр төгссөн гэж юу хэлдэг юм бэ гэдэг ариу асуугаад ирж байна. Би энэ дээр нэг дүрм шингэлт хийе. Тэгвэл энэ ихшгэр төгссөн үгэ гэдэг ч юм уу. Ихшгэр 7-оор төгссөн үгэ гэсэн үг. За тэгвэл үлдсэн нь бүр гівэлчэр төгссөн үг. Үлдсэн бүр гівэлчэр төгссөн. Тэгвэл гівэлчэр төгссөн гэдэг чинь одоо баг юуг нь хэлээд байдаг юм бэ? Би одоо энэ дээр шүү дээ. Дэвсгэр ус манус ингээд дэвсгэр ус дотор бол юм 12 дэвсгэр ус гэдэг. 12 дэвсгэр ус. 12 дэвсгэр ус дотор энийг нь зөөлөн дэвсгэр, энийг нь хатуу дэвсгэр, энийг нь болохоор их шиг дэвсгэр. Тэгэхээр яагаад энийг их шиг дэвсгэр гэдэг? Энд чи их шиг. Өөрөөр хэлбэл их шиг төгсөн үгээр дотор энэ их шиг дэвсгэр ч юм аа. Тэгвэл одоо үлдсэн 10. Энэ 10 дэвсгэр усээр төгссөн учраас гівэлчээр төгссөн юм. Бага сургуулийн одоо доор оны бага сургуулийн хэмжээд одоо энийг ингээд ойлгочиход одоо хамгийн баттай хэмжээ гэсэн үг. Хэрвээ тэрнээс цааш ондоо юу байна вэ? Өөрөөр хэлбэл энэ дэвсгэр үсгээс гадна гівэлчээр төгссөн. Өөрөөр хэлбэл манайс гівэлчгийн галиг үсгэр төгссөн. Би дээр одоо галиг үсгээ зааж байгаа. Их ариун галиг үсгэр байна. Галиг үсгэр төгссөн чинь мөн гівэлчээр төгссөн гэсэн үг мөн. Ийм л галиг үсгэр төгссөн гэж бага сургуулийн хэмжээнд дотроо тийм арим байхгүй. Тэр галиг үсгэр төгсөөг басан үсгэн дотор их оруулаад яриад байгаа учраас байхгүй. Учир нь би ч хамгийн хамаахан ойлгохноор минут за энэ байж минут секунд гэж байна. За энэ танц бүжгэлнэ. Энэ багсан дээр хаана ирнэ. За танк дапо танк гэж юм хатар танк юм. За энэ хүний нэр гадар усан хүний нэр. Чехов одоо гих метр одоо зээл үгэнд хэрэглэсэн галиг үсгэрсэн. Энэгээр төгссөн гэж мөн гівэлчээр төгссөн юм. Иймээс хамгийн баттай юм да. Мөн ийм 10 дэвсгэр өсгөр төгссөн учраас гівэлчээр төгссөн гэсэн юм. За тэгэхээр үгүй хөдөө энэ дэвсгэр өсгөр байхгүй. Их шиг. Айл ийдэр төгсөж чинь гівэлч. Нохоо ий энэ их шиг дэвсгэр. Тэгвэл энэ их шиг дэвсгэр. Гэр энэ дотор батчихж. За боо энэ дэвсгэр өсгөр биш. Өөрөөр их шиг долооны уугаар төгсөн боо. За хятад эд дэвсгэр үсгийн хятад сан хөмөргийн сан зүгээр мэдрээд хүү хөнгөж хэлдэг хүү за энэ чинь юу дэвсгэр юм. Ингээд энэ чинь их шиг төгссөн. За энэ тэг 1 2 3 тэг гэдэг энэ шил. За энэ шили энэ нэрэж дэвсгэр үсэг биш юм. Энэ чинь их шиг төгссөн ба. За лох хуу за энэ ч бол их шиг долоо төгссөн. Энэ дэвсгэр одоо энэ дотор ярих бол энэ чинь их шиг юм. Энэ их шиг. Гэхдээ энэ чинь дэвсгэр үсэг. Энэ дэвсгэр үсэг биш. Энийг ялгаж чадчихвал дахиад үгс энэ. За ав тэр юмыг авч өгөх юм. За барс шилдөө тэр барс гэж энэгээр төгсөй. Идэж энэ идэж их шиг төгсөй. Иймээс их шиг гэвч ялгадаг юу нь бол хамгийн энгийн юугаар явж дэвсгэр үсгээр очиад ялгаад авал болсон. Энэ дотор энэ хоёр ишигтэй багтнаас уу. За миний сайн хэлдэг одоо энэ гівэлчээр төгссөн. Тэгвэл би энэ дэр бас гөөмөрөөгөө бас ярьсан. Одоо гөөмөрөөг нь одоо олны гэхдээ одоо ариун үсэг. Энэ үсэг бол юу вэ? Үсгэд энэ галиг үсэг шиг. Би дээр галиг үсэг тааж галиг үсэг. Гэхдээ энэ чинь энэ зээл үгэн дээр хэрэгэлдэг. Энэ чинь их шиг төгссөн үг. Энэ харин гівэлчээр төгссөн биш. Энийг энэ дотор онцгой би дахиад нэмээд тайлбарлаж. Энэ бол ийм юм уу баг сургуулийн хэмжээнд дотор их шиг төгссөн, гівэлчээр төгссөн гэж нэг ялгуулаад байгаа хүчин байна. Масуу энгийн ном уншдаг мануусын ярианы үг дотор нь тэрийг ялгарч чадчих болчихноос үг. Би өнөөдөр энэ гівэлчээр төгссөн, их шиг төгссөн гэдэг ингээд дөм шингээ тэгээд та нартаа тавилаа. За та нар хүлээн авсансан баярлалаа. Баярлалаа.